Ja, sen betsano. Da nüt ken sen sromne de sports. Da tker ken skichun di. Ay no to tai sotog bakhne te. Da tker sromne de sports kher os yun bi khe. Da ay no to da to. Da to bayr os tergildik ota bas nim. Jad silim gitg yum ot yut. Da ay mi mog bol hilkhne. Da tker bol en bol bas А баяр ёслол хэрэгэлдэг энэ одоо эдгээр зүйлс за энэ тайг болон энэ одоо зүйлс маань болохоор загварын болцдог байна. Аксессуар гэдэг бас нэг хэрэглэл багхгүй юу. Тэгээд бас энэнгүүрээ бас өөрөө бас нөгөө нэг зарим эмгтээчүүд нь одоо юу гэдэг нь өдр тутмынхаа бас нөгөө гоо зүйн муу эсвэл одоо юу гэдэг нь гоо сайхныг илэрхийлэх үүднээс давхар юм бас юм кэнүүд одоо авч авдаг байжээ тайгнууд. За ирчүүд бол бас их кэн авч явдаг байжээ. Тэр нь бол юу гэсэн үг юм гэхээр өөрснийхөө бас хүч чадлыг харуулах гэх мэтлэн их олон одоо юм утга зүйлүүд бол байдаг байсан юм байна. За тэгээд одоо өнөөдөр бол одоо манай загварын ертөнцид магадгүй кэн гэдэг иргэн эрэлтийг бол хийж бас болох байха хэрвээ та нар хүсвэл. За тэгэхээр мэдээж энэ кэн болон одоо сирамник спорт гэдэг бас илүү гаргаж иржээж ийм нас илүү гоё болох магадлал бас бий. За тэгэхээр эхлээд бол бас нэг ийм юм хэдүүлхээ бас харах нэ. За тэр нь юу юм гэхээр энэ walking sticks болон cane гэсэн юм хоёр одоо ижил төстэй хэрэглээний юм үгнүүд байна л да. За яг одоо энийг бол хойлонгийн нь бол адилхан гэж бодоод ойлгож бас болж байна. А ялгаатай зүйл бол бас бий гэж бол бас тайлбарладаг байх нэ. Тэгэхээр энэ одоо юугаараа ялгаатай юугаараа ижилхэ гэдгийг нь бол бас эхлээд ялгаж ойлгох хэрэгтэй болов гэж бодлоо. За тэгэхээр энэ дээр ингэж хэлдэг та most of these differences are used on their functionality буюу энэ walking stick болон cane хоёрын хоорондын ялгаа нь бол ерөөсөө тэдний өөрийнх нь хэрэглээ энэ одоо юунд хэрэгжилж байгаа зориулт үүргээр нь бол ялгаж өгдөг юм аа гэж. За ингэж өгдөг байна. За тэгшин чин тэгвэл кейс гэдэг нь өөрөө яах юм чинь ерөнхийдөө бол биеийн жинг мөн body weight гэж бод more body weight биеийн одоо тийм жинг одоо blast-ууд барих үднээс тулгуур болгож ашигладаг. За тэр зүйлийг бол одоо кейс гэж бол нэрлэнэ гэж. Одоо хөүлгаар муутай тэрэн дээрээ одоо юу гэдэг тулж ингэж явдаг. За энэ талаараа бол кейс болж өгдөг гэж бол тайлбар өгч дээ. За харин бол юу гэдэг walking sticks гэдэг нь бол өөрөө яасан чи mainly used for maintenance for balance гэх юм. Ерөнхийдөө бол ингээ уул хадаар явхад өөрийнхөө бас нөгөө нэг тэнцвэр ингээ алдраад унчихгүй байх үднээс одоо ашигладаг нөгөө balance юм барих одоо бас нэг тийм нөхцөлийг нь бол бүрдүүлж өгдөг. За энийг бол walking stick гэж яг ингээ тус тусд нь бүр ингээ ялгаж тайлбарлуул нэг иймэрхүү багцанд бол очих нэ. За жишээд бол энэ чи walk and hike гэдэг одоо юу гэдэг нь зугаалахар юм уу эсвэл одоо яадаг юм. За тэр утгаараа бол аялал зугаалах хийхэд бол уул хадар аялахтад бол нэг барьа явдаг. За тэр stick гэсэн үг бол тэрнийг бол одоо walk and stick гэж нэрлэх нэ. За тэр stick гэдэг маань бол өөрөө сава мод гэдээ орчуулчих болно. За тэгээд өөрөөр бол сава мод гэдэг юм уу tie гэдэг юм уу одоо тэгээд Yern bol orchuulbal hoilal Kens Tiger Walking Stick Tiger гэж орчуулдаг юм л да. За тэгээ бүр гой тайлбарлаад ярих юм бол яах юм хээ. Tiger эсвэл Walking Stick гэдгээ тулгуур гэж орчуулж бас болох бах тий. Тэгвэл бас арай бас гой ойртож очихор ч юм уу. За гээд одоо тухайн хэрэглээнээс нь бол гой бас орчуулах хийх хэрэгтэй. За some people use these words mean two different things. За зарим усуд бол энийг бол энэ walking sticks болон энэ одоо cane хоёр бол хоёр өөр утгатай гэж бол бас үздэгэ гэж. За тэгэхээр бол ингэж зарим усуд бол тэгж үздэг гэж байна л да. За тэгэхээр бид нар бол ингэхийг ингэж чишгэнийг бол хаарчлаа. За тэнгууд ингэж юм байна. За cane гэдэг нь бол тэ ийм нэг rod юм аа гэж. За rod гэдэг маань бол өөрөөр ер нь бол нэг юм саваг хэлнэ. Сава. За тэгэхээр одоо хэрвээ welding rod гэх юм бол одоо гагнуурын электродыг хэлж байгаа. Welding rod гэдэг. А зүгээр одоо янз бүрийн rod гэх юм бол одоо энэ ерөөсөө саваг нь хэлж идэл гэсэн үг. Нэг юм гонцгой. Мурт юм ийм rod гэж нэрлэнэ гэж.
За тэнгуүтэй кен гэдэг нь бол өөрөө бол яа гэх юм модноос за бас төмөрөөс за металл гэдэг авчих тий. За өөр юм хуванцраас за бас шилнээс за ийм олон зүйлийн одоо зүйлээс бол кен бол хийгддгийг гэж байна. За тэгэл мэдээж энэ нь бол саяны бидний хэлдгээр бол бас ийм нөгөө нэг явган явхад одоо төшүүр маягаар бол одоо хэрэгэлдэг. За төшүүр гэхээр бас хаалтад орчуулах юм шиг байна тий. За ийм үүднээс бол бас ашиглагддаг юм аа гэж. За мөн бол одоо срэмний л буюу одоо баяр ёслолын одоо үед эсвэл одоо мэрэгжлийн юм батанс маягаар бол бас ашигладаг гэж. За тэгэхээр тэр батанс гэдэг нь бол өөрөө юу юм хэрэг яг зүгээр яг өгчлээд орчуулах юм бол энэ очирт тайг гэж орчуулдаг байна. За тэгээд нөгөө талаас бол энэ сава модыг бол батанс гэж бас хэлнэ гэсэн. Тэгэхээр одоо professional batsans гэдэг арга одоо мэрэгжлийн одоо сава мод гэх юм болоо. А хэрвээ удирдахч хүн барьж байвал одоо удирдахчийн сава мод гэдэг юм уу. За бөмбөрчин барьж байвал бөмбөрчний сава мод гэдэг юм уу. За эсвэл одоо өөр хин барьдаг юм. Тодорхой ингээд одоо хэрвээ цагтаа барьж байгаа юм бол бороохоо болдог юм. За гих мэтлэн зүйлийг бол professional batsans гэж болов нэрлэх нэ. За эсвэл яадаг юм шинж fashionable accessories буюу ингээ загварын одоо юм одоо дагалдах хэрэгсэл болгож болов одоо ингэж бодоод ашигладаг байх нэ. За энэ бүх зүйлээ хийхдээ бол яасан гэсэн чинь материалын хувьд бол сайн хэллээ те. Wood, metal, plastic, glass гэх мэт зүйлүүдээр бол хийж өгдөг юм аа гэж. За тэгээд бол ер нь ингэж юм байна. Одоо энэ тагийг бол дотор нь ерөөсө 3 хэсэгт хуваадаг. За энэ одоо цаашлаад гарч ирэх байх гэж бодож байна. За нэгт нь бол энэ одоо энэ бариул хэсэг бол орж байна. За хоёрт нь бол энэ одоо голын энэ сава мод нь орж байна. За гуравт нь тэр нэг энэ тагны доотлолт байдаг нэг юм тулгуур халтруулахгүй гэсэн утгатай юм уу яа гэдэг нэг юм маяг юм байдаг байна. За тэгэхээр эдгээр ямар нэршлигтэй үү гэдэг одоо дараагийн утсаас бол харна. За тэгээд ерөөсөө эн чинь бол тагны үнц эн чинь бол юунда оршиж байгаа гэхээр орших бас их олон юм байдаг байна. Энэ үнцэнгөө род байна те. За энийг бол одоо бас өөрөөр нэрлэх нь род гэж нэрлэхгүй. За энэ бас бариулан бол бас одоо хандл гэж нэрлэж гэнэ юу гэж байна. За тэгээд энэ идэр бол өөрснөө маш одоо тийм үнцнийг бэлэгддэг. Бас үнцнийг харуулдаг. За тэгээд бас ийм загварлаг зүйлийг харуулдаг гэдэг их олон зүйлийг бол ерөөсөө энэ хоёроос бол голчилж бол гаргадаг байх нэ. За тэгээ цаашдад харъя да. Тэнгүүт одоо энэ байна л да. Ингэж сам хистерийн сэтэ. Зарим одоо юм түүхчид болон юм цуглуулагчид болвол distinguished cans from walking sticks. За энэ л яг хөө нөгөө нэг түүхчид болон эдгээр болохоор нөгөө кэнийг болвол нөгөө нэг бидний сайн хэлээд төвшөр модноос болвол ялгаж өгдөг ө гэж байна тий. Тэрнийг бол юугаар нь ялгадаг гэсэн материалаар нь ялгаж өгдөг гэж үздэм байнал та. За тэгээд бол яа гэсэн construct тэр нь бол яасан гэсэн чинь одоо bamboo гэхэр энэ хулс. За reed plants гэхэр одоо юу юм? Энэ чинь нөгөө зэгс гэсэн үг шүү. Reed гэхэр. За гэх мэтлээ юм байгалийн гаралтай моднод end юу гэж юм? Layer сүүлдээ бол from in wood ivory гэж байна. За ivory гэхэр энэ одоо бас нэг юм одоо бас юм хар модыг бол хэлж дээ шүү дээ. За ингээд bone гэдэг нь yes гэх мэтлээ зүйлүүдээс бол хийдэг болсон гэж. За тэгээд зарим усууд нь бол distinguish on basic of geographic linguistic can is America walkeristic. За тэгэхээр зарим усууд нь бол ерөөсөө ингэж үздэг юм байна. Сайн бол хэлээч түүхчд болон цуглуулагчд бол энэ can walkeristic хоёрыг бол хооронд нь ялгадаг. Гэхдээ бол одоо юу гэдэг ийм ямар хийх юм бол can э тий. Эсвэл бол ийм ямар хийх юм бол walkeristic гэж гэдэг юм уу. Тэгэж бол материалын хувьд бол ялгадаг байсан гэж үздэг юм байна. Харин бол юу гэдэг зарим одоо газар бол одоо нэг газар зүйн байрлалынхаа онцлогоос шалтгаалж. Жишээлбэл Америкт бол linguistic хэрэг хий шинжилгээ гэсэн үг л дээ. За тэгэхээр газар зүйн байрлалаас Америкт бол одоо can гэд нэрлэгчтэй юм байна гэж. А тэгсэн чинь юу гэдэг Европод бол walking stick гэж нэрлэгдэг гэж. За ингэж болоод ер нь холж утгаж болоод үздэг байх нэ. За тэнгууд одоо та нар хэрвээ Америк явах юм бол мэдээж
кэн гэх юм бол оо энэ одоо нөгөө тайгийг бодвол хэлэх нэ гэж ойлгох юм тий. За тэгээд Европ мовроот үйлөл кэн гэхээс илүү вокен стик гэж бодвол бас нэрлэгдэх гэж бол үздэг байна. За тэгээд түрүү бол бидний ингээд яг ерөнхий ташаагаар харахад бол бид нар бол бас ингээд гоё ялгаад хэлэх бас боловч байсан тий. Кэн гэдэг бол тайг, а нөгөөх нь одоо вокен стик гэх юм бол одоо тулгуур а мат шид юм уу нэг тиймэрхүү маягаар гаргаж болохоор юм шиг бол харагдчихжээ. За тэгээд одоо энэ за энэ одоо нөгөө нэг а яг одоо нөгөө нэг үндсэн одоо нөгөө үндсэн бүхий коллекторуд биш үү тий. А тагны юм цуглуулга хийдэг уушуд бол бас их байгаа байхгүй. За тэгээд энэ бол юуроос ингэ дандаа тий нөгөө нэг янз бүрийн одоо хүчтэй а зүйлүүд ингэж одоо билэгдсэн ийм юм байд юм байна л да. За тэр нь одоо энэ жишээлбэл eagle гэж байгаа шүү дээ. Eagle. Энэ одоо бүргэд. За тэгээд dark walking stick зөө юм бараа өнгөтэй юм одоо walking stick байна аа. Тэ юм уу? Тэгээд энэ болохоор юм cobra та. За cobra mobra та болохоор бүр илүү хүчтэй болд юм билүү дээ. За энэ болохоор энэ buffalo гэж шүү дээ. Араа. Энэ одоо нөгөө нэг яг юм зэрлэг хүр гэдэг те. За гих мэтлэн ийм олон янзын одоо юу гэдэг амтны төрс болон одоо зүйлүүдийг ингэж орлуулж өгчээж тэргээрээ өөртөө загварын бас ийм нэг өрмөц шин чанарыг бүрдүүлж өгдөг. А дээрэс нь бас тухайн өөрийнхөө хүний одоо нөгөө нийгмийн байдал, статус, павер, хүч чадал юу гэдэг юм баян тарга тэр зүйлийг харуулах гэдэг. Энэ бас ингэж юу нэг олон янзын зүйлүүд бол илэрхийдэг байжээ. За зарим нь бол бүр шашин шүтлэгийн үднэс чиг бас ийм стикс болох энэ одоо кэнийг бол ашиглаж хэрэгэлдэг байсаа гэж. За тэр нь бол тэр одоо хамгийн том жишээ нь бол одоо Европын паплам энэ одоо юу христийн лам нар бол их ашигладаг байсан бод واخгүй. За тэдэр нь болохоо тэр гроссер гэж нэг төрлийн бас нэг ийм тайг маяг юм ашигладаг байж л дээ. За тэр нь одоо яванд бас гарах баг. Тэгээд зураг мөргөн бас таны харна үз. За ийм юм байдаг бах нэ. За тэгээд энэ яг ингээд та нар ингээд судлаад энийг ингээд харъя гэх юм бол энэ нь маш олон төрлийн одоо тайгнууд тэгээд үүх түүхтэйгээ, музейтэйгээ, цуглуулагчтайгаа, тайлбартайгаа хэн бэрж ирсэн бэ гэдэг нь хүртэл баг байдаг байхгүй юу. Тэгээд энэ айгу үн цэнтэй. За тэгээд яг хуу энэ бол дээр үеийн коллекторуудад одоо үлдсэн юм зүйлүүд байдаг болвол мөн ялгаа байхгүй ахад би танарт хэлсэнтэй. Тэрний юу хэлэх гэж нэгэр та нар өөрснийхөө коллекцийг гаргаад, загварыг гаргаад, эргээд тэр өөрийнхөө коллекцийг илүү гоё одоо хам оруулаад, илүү юу гэдэг уран сайхан төр төрхийг бий болгоод ингээд өгөхөд бол бас энэ бол айт өөр орж ирсэн тий. За мөн энэ одоо дараагийнх нь энэ тайг энэ зүйлээр бол илүү гоё одоо ингэж амьлуулж илүү гоё одоо тийм уран сайхны шийдлийг болоос харуулж өгөх боломжтой болох нэ. За тэгэл ахаал дараагийн асуудал. Дан ингэ тайгаар занималцсан чиг л энэ бол өөрөө юу юм. Ерөөсөө тийм одоо жинхэнэ бизнес болох тийм боломжтой л юм зүйл гэсэн үг. За тэгээ бизнес болохын тулд мэдээж энийгээ үйлдвэрлэх нь ахаа тэрнийгээ бол ингээд хүмүүс таниулна. Тийм учраас бол тэр юу гэдэг вэ? Өөрөө коллекцтэй хамт хэрэглэн тэрнийг модонд оруулна. За ингээд ирэхээр бол хүмүүс энэ чи өөрөө бүр сонирхоод булаацлаад хэдэн 10 жил л бол үргэлжлэх гэсэн үг байхгүй тэр нөгөө нэг юу чинь. За тэгээд дээрэс нь чи өдрийн тайг, оройн тайг гэдэг ингээд бас өөр өөр байж ах шиг байна. За цаашлана. Энд дээр одоо ерөнхийдөө бол түрүүний нөгөө миний хэлж байсан зүйл бол баг гарч иж ээн л да. За энэ бол баг энэ нөгөө Сромнил Спорт нь байна л да. Энэ жад сэлэм гэдэг юм жад гэдэг юм. Энэ зүйл нь байна. Тэгэхээр энэ одоо Спорт нь бол одоо өөрөө бас ингээд юм бас гайхамшигтэй тий. Юм гоё юм бариултай. За одоо энэ хэсэг ингээд нэг хамгаалттай байж ах шинэ. За тэгээ одоо энэ бол нөгөө нэг ирмэр нь энэ одоо бодвол нөгөө нэг тагныхан уут бах та. За ийм юм бол бас байна. За тэгэхээр most walking sticks and cans consist of the handle and shaft. За түрүүний өнийх нь хэлжсэн зүйл энэ байна л да. Ерөөсөө энэ одоо ихэнх одоо энэ одоо тулгуур мод болон одоо тулгуур сава гэдэг юм. А тайгнууд нь одоо ерөөсөө энэ гурван зүйлээс бүрдэнэ гэдэг нь. Нэгт нь энэ handle гэж зүйл байна. Хоёрт нь shaft гэж зүйл байна. Гуравт нь ferrule гэж зүйл байна гэж. За тэгэхээр handle бол маш ойлгомжтой. Энийг бол хэлцээ. Энийг бол хэлж дээ. А тэгвэл shaft гэхэр бол за дөрөв өгшин хаач хүлээдэг нэг
энэ одоо энэ доошоо явж байгаа энийг хэлж байгаа. Энэ одоо энэ гээ доошоо явж байгаа. За энийг бол хэлж өгдөг байна нэ. За фэрүүл гэхээр тэр хамгийн доотлт нь нэг юм байна. Тэрнийг дараа нь харуулна. За энэ гурван үндсгээс бол ховаад юм байна. Бүрддэг гэж үздэг юм байна. The one between the handle and юу гэж вэ? Shaft to support. За энэ бол яг юу гэхээр тайлбарыг хэлчихэ. Фэрүүл гэдэг нь бол одоо тэр энэ гар болон одоо тэр юу хоёрын хооронд байдаг зүйлийг хэлнэ. Биш биш. Хандл гэдэг нь шафт гэдэг нь бол энэ гар болон фэрүүл хоёрын хооронд байдаг зүйлийг хэлж байгаа юм аа гэж тий. За тэнгуут нь бол энэ нь өөрөө яаж вэ? Шафт, саппорт, кен энд консилд жакс. Тэнд нэг тийм бас нэг юм уулзвар хэсэг байдаг юм байна л да. А юуны тайгны тэр хоёрын уулзвар хэсгийг далдалж өгдөг юм бэ. Далдаж өгөх гэж хийсэн тэр зүйлийг нь бол одоо юу гэж нэрлэх вэ? Тэгэхээр фрөл гэж бол нэрлэлчилвэ л да. Тий. За тэгээд ингээд бол энэ нь бол мэдээж доотлолт хэсэгтэй бол байна. Тий. За тэгээд энэ нь болохоор халтрахаас бол хамгаална өөр юу байдیں۔ За тэгээд shaft and prevent split нь буюу одоо нөгөө shaft буюу одоо нөгөө гол тулгуур энэ доотлын нөгөө нэг энэ мод чинь ингээд хэрвээ дор нь ямар нэгэн тэр юу байхгүй болвол энэ одоо фэрүүл байхгүй болвол энэ өөр ингээд сэмрээд ингээд сэлбдэс салбдэс болох юм байна л да. Тэр утгаараа бол хамгаалж өгдөг юм байна гэж. За нэг юм ба. Тэгэхээр энийг яг юу хэлээд юм хэрэг л одоо эндээс харна да. За энэ одоо ингээд shaft. За shaft бол ингээд ерөөс энэ уртын ингээд хэлж байгаа шүү. А харин энд дор нэг юм хар юм байгаад гож энэ нь болохоор нөгөө фэрүүл чинь аахгүй фэрүүлгээд. За тэгээд энэний дээдлэлт нь одоо бодвол тэр нөгөө нэг сайн нэг бариул нь авч ирэндээ. За. За тэгэхээр тэрнийг одоо бас өшөө бас тод тодруун томруун харах гэсэн бас нэгэн цаг үе гарч ирнэ ирнэ. Тийм. За тэгээд одоохонд бол ингэ орох гэжээ. За тэгсэн чинь ингэж байна. Wood гэдэг бол most popular material юм аа ойлгомжтой тий. Хамгийн түгээмэл хэрэглэгдэг материал бол мэдээж wood байсан байх юм аа. За энэ бол юунд ийм хэрэг одоо shafted буюу одоо энэ үндсэн одоо энэ гол тулгуурын урт модондоо одоо ерөөсө энэ шафтанд одоо үүдийг ашигладаг байжээ. За энэ шафтыг одоо манайхаар өөр юу гэж нэрлэвэл жохомжтой байв. Тагны их бий гэдэг юм уу? Юу гэж нэрлэв? За та нар нэг гоё тэгээд нөгөө тол бичиг мчгээс олж хараад гоё нэршилгээ өгөх хэрэгтэйгээрээ. And almost any kind of wood. За тэгээд ер нь ямар ч төрлийн модыг бол хэлж болно дөө гэж байна тийм. Жишээ. За энэ chestnut гэж байгаа. За энэ chestnut гэдэг бол одоо энэ байж энэ мод хэлж байгаа. За chestnut тэгэхээр энэ юм нэг самар гарддаг юм мод үт юм аа. Ийм юм гой гой. Тэгээ энэ чи хагалж яаж дотроос нь юм гой наат гарч ирдэг байхгүй юу? Ээ энэнт чим бол хэрэм мэрэм бол нугасгүй. Амар арга нь бол хагалж идэл тэгэл энэ баг нэг 3 гэдэг цат чин дөө хэрэм бол агүй тийм гой том том самрууд байдаг байхгүй юу? За тэгээд ер нь бол chestnut юм мод бол нэг иймэрхүү байдаг байх нэ гэж бол багш нь л оруулж ирлээ. Иймэд байдаг л та. Тэгээ чинь гоонаа. За ингээд энэ бол chestnut юм а гэж. За энийг бол бас одоо юу гэж нэрлэдэг юм хэрэг хөрөн мод гэж бас нэрлж болдгийг юм байна л да. Chestnut-ыг бол одоо яг орчуулахаар бол уг нь чинь нөгөө нэг самрыл модлогдоо. Наргил самар мамар гэдэг юм уу юу гэж нэрлэдэг. Эсвэл наргил мод ч гэдэг юм. За бүгэм самлын. За тэгэж бол орчуулт болно. Аль нь илүү тохиромжтой вэ? Наргил модны самар гэж нэрлэдэг санаж шүү нэрээ. Тэгвэл энийг наргид мод гэдэг юм уу? Арай хөрөн мод гэхээр арай л цоонцгүй болчихно л доо. Тэгэхээр өнгөний хувьд бол хөрөн бүрэн байдаг гэж болно л доо. За тэгвэл энэ бол наргид мод юм уу? Тэр нэг төрлийн мод байх нэ. За тэгэд мөн эбони буюу за энийг бол хар мод гэж орчуулж байна. За энэ одоо бич гэж бас нэг юм нэг төрлийн мод байна гэж. За тэгэхээр энэ модыг бол одоо ерөнхийдөө эвэрлэг мод гэж орчуулдаг юм байна. А тэгэхэд бол тэр эвэрлэг мод нь ямар байдгийг, эбони буюу хар мод нь ямар байдгийг, саяны chestnut буюу тэр наргил мод нь ямар байдгийг гэдэг та нар ерөнхийдөө надад ингэж зургийг харчаад ийм модноос гаргаж авч ийм мод ингэж хийдэг байна гэдэг тийм ойлголтыг авч үзэх нь байна. Тэгээд яг нэг түрүүнд нь хэлүүлээ бас нэг санаж нөө нэг дэвүр мэвүр хийхэд ингэж нэг гоё тийм sandalwood мүүдэр дэвүр хийжсэн да. Тэр нь бол айгүй гоё тийм үнэр ингээд ахлам гоё үнэр гаргадаг. Тэр утгаараа илүү нэг үн сэнтэй байдаг гэж санаж байгаа.
Тэрнтэй адилхан энэ моднууд чи өөрөө бас нөгөө нэг бас өвөрмөц үн цэнэ бүх юм моднууд зөндөө байдаг хөөхгүй. Тэр утгаараа л бас нөгөө нэг эргээд тухайн хүнийхээ нөгөө хүч чадлын бэлэг тэмдгийг бол бас ингээд ялгаал харуулаад эхэлдэг. Ийм байна. За Монголд ч ялгаа байхгүй тий. Монголд бол одоо ингээд ташуур гэдэг хэрэглэнгүүт л юу гэдэг. Хусан ташуур. Аа тэгэхээр үнэтэй тий. Аа тэгвэл тэгэл одоо өөрөөр чинь ягаа ташуур гэдэг. За тэгэл ингээд бас зандан ташуур машуур гэж би. Тэгээ дүүпө ташуур машуур гэдэг аймаагүй өөрмөч өөрмөч модоор хийгдсэн ташуур. Тэр нь өөрөө баг ингээд атууны үнэтэй 2 3 атууны үнээр одоо үнэлэгддэг. Ингээд бас нөгөө нэг тухайн монголчуудын одоо үеийн одоо хэрэглээний хүмүүсийн бас нөгөө нэг биел биен чинь хүч чадлыг бол харуулдаг. Бас нэг тийм одоо зүйл одоо байсан байхгүй юу. Тэрнтэй адилхан бол энэ одоо бас ингээд байна л да. Монголчууд чинь бол бас айгүй тийм соёлтой, бас айгүй тийм олон янзын аксессуар зэглдэг ат тун байсан байгаа тоххой юу. Одоо орчин цагаар ярих юм бол тээ. Тэгэл одоо хэрэгжилж байгаа тэр хөөрг байна. За тэгэл байнгын хүн болгон өөрснөө мөнгө аяхтай явж байдаг. Тэгэл нөгөө мөнгө аяга нь болохоор том жижиг. За тэгээд дотроо нөгөө нэг дарь гангийн хийцтэй, тим юмний хийцтэй гэх. Одоо тэр дээр нөгөө нэг гарч иж байгаа өөрийнхөө нөгөө нэг хийц гэдэг чинь бол ингээд бүр илүү одоо нөгөө нэг одоо нэг брэнд болсон тим одоо юу байх аахгүй юу? Загвар болсон тий. Тэгэл тэр мэргүүр ингээд хоорондоо нэг ингээд одоо юу гэдэг нэг нэгнийхээ бас ингээд дайлц цайлал бэлэг болгож өгөөл бас айгүй тийм загварын одоо ихтэй хэдийнэ бас ингээд амьдралдаа бол хэрэгэлцсэн байсан байдаг бах ээ. За тэрнийг бол тэгээд одоо манайхан бол ухас түнхөөд ингээд судлаад ингээд явах юм бол маш сонирхолтой юм бол бас зөндөө гарч ирнэ. Тэг чинь бас нэг талаасаа бол одоо үндэсний өв уламжлал юм шиг хэрнээ бол тэг чинь бас загвар واخгүй иргэд тэгэл загварын одоо хэрэгсэл болгоод явж яана гэсэн үг байхгүй. Атлал одоо дээлээ өмсөн тийм үү? Дээлээ өмсөхөөр үү гэдэг одоо баруун аймгийнхан болвол ингээд маш урт дээл өмсдөг. Бараг шага гаранд атсан. А тэнгууд манай энэ төв аймгийнхан болвол их богинохон дээл өмсдөг. Оодн дээл. Тэр нь яаж байгаа юм хэрэг бол одоо эн чинь ингээд ажил төрөл хийхэд морд зөвөн дээр мордж байгаа хүртэл тэр чинь нөгөө амар хялбар واخгүй. Тэгээд нэг загварын үед ингэж ялгараад ирчихсэн. За тэгээд нэг өмчний хувцам авчихсан. Тэр айр нэг олон өмцтэй яст ингэж агуу ал ялгаатай тий. Тэгээд дээрэс нь давхар одоо нэг хэрэгжилж байгаа хэрэглээ зүүлт мүүлт бүсний даруулга бүсний даруулга гэх тэр болгоон ч өөр ингэж тэр айр ингэж загварын аксессуарууд явж иж гэнэ. Тэгэхээр бол бас манай Монголд бол судлах юм бол маш их гоё тийм мод түүхэн баялаг одоо одоо юу тийм загварын холбоог л бүхий одоо тийм зүйлүүд бол бий. Одоо загвар ихээс гац одоо юу Франц юм уу Европ юм уу эсвэл одоо энэ бусад улс орн гэж бодож болохгүй. Загвар бол манай Монгол бол тэгтээ дэрэнгүй дэлхийг байлдан дагуулж байгаа улсууд байхгүй гэж хайчих үү. За яг хөө бид нар л өөрснөө нөгөө нэг тэнийгаа баг мэддэг эсвэл бүр мэддэг ч гэж магадгүй юм да. Мэддэг хэрнээ тоодгүй ч гэж магадгүй тий. За. За тэгээ цааш нь судлах бас амжилт хүсье судлаараа гэж хүсье. За ингэж бол more expensive would more valuable can be гэ. За тэгэхээр мэдээж илүү үн цэнтэй модоор хийхэд илүү юу гэдэг нь valuable буюу үн цэнтэй болно л гэсэн үг. За тэгэл материалын хувьд бол одоо яах вэ гэхээр help to status of the энэ харж байна уу? Status of owner гэж байгаа. Тэгэхээр нөгөө нэг энэ status гэдэг үг чинь дээр хамгийн зөв үг аахгүй. Энэ ерөөсөө нийгэмд эзлэх байр суурь. Тэгэхээр хов эзэмшигч хүнийхээ нийгэмд эзлэх байр суурийг гэдэг convey илэрхийлж өгдөг байх нэ гэсэн. Сэ. За ингэж болол ойлгоно. За цаашдаа тарах уу? Цаашдаа тарай. За энэ одоо нөгөө сайн дээр chestnut нь энэ болохоор нэг ebony гэдэг юм хэрэг хар мод гэсэн. За манайд бол хар модод өттэй зэрэг олон бий. За энд бол яг ebony гэхэд нэг судалтай гэдэг за хар цагаан судалтай юм одол оруулсан байгаа харагдчихээн. За дараа нь бол энэ нөгөө нэг саяны бидний хийдэжсэн нөгөө beach гэдэг энэ одоо эвэрлэг мод гэдэг юм аа энэ. За тэгээд энэ эвэрлэг мод гэдэг байгаа маань бол одоо юу юм гэхээр яг энэ зүгээр олон одоо модны нэг л төрөл юм да. Тэгээд яг beach nat гэдэг эндээс бас ахаад нэг юм бас нэг юм nat гарч ирд юм бэ нэг юм одоо
юм самар маягийн юм. Тэгээ самар гарддаг мод бас их олон байна. За манайд бол одоо седр гэж нэрлэдэг юм да. За тэрнийг болохоор хуш модыг седр гэж нэрлэдэг санаж. Тэгээ хуш яг үгүй яг тэр хуш седр гэдэг нь ингээ харахаар бас нэг царс марс гэж орчуулгад байд юм а. Гэхдээ бол хуш модыг бол седр гэж нэрлэдэг юм да. За манайхтай хуш модны самар байна. За тэгээд ингээд цаашаа интерьер лөө орж ирэх юм бол эн чинь ингээд бүр өөр болоо явчихна л да. Одоо ингээд ямар тухайн одоо модныхоо үн цэнэ шалтгаалаад үндсэндээ нөгөө нэг тавилгауд одоо гэрийн тавилгауд интерьерийн тавилгауд ч юм болоод өөр юм болоод ингээд бас үн цэнэний хувьд бас өсөлтөд өөрчлөлтөд явчихдаг. За тэрэн жишээд бол насаар хийсэн үү, хар модоор хийсэн үү, царсаар хийсэн үү, юугаар хийдгийг те. За ингээд янз бүрийн юм байдаг. Тэгээ бүр ховор нандин моднууд үнцэн бүхийг. За ингээд ихэд нэг интерэч юм бас өөр болоо явчихнаа. За ингийн юм байт. За энийг бодвол тэр нөгөө нэг эвэрлэг мод гэдэг нь энэ юм бэ шүү. За тэгээ shaft of ken гэж за сая хэлүүлээ ерөнхийдөө ингээ хаарлаа тий. Ken гэдэг shaft гэдэг нь ерөөсөө энэ зүйлийг хэлж байна гэсэн. Энэ одоо гол толгуурыг хэлж байна гэж. А харин одоо frul гэдэг юм энэ байна. Frul. Тэгээ frul гэхээр одоо яг энэ дотлын энэ хоёр юу гэдэг энэ одоо энэ халтруулахын тулд энд нэгс нэг юм хийчих юм байна аа чи бас энэ хараа энэ хадас шиг маягийн. За тэгээ зарим нь хадас шиг маягийн юм өгөөч байж болно л доо. Гэхдээ энэ одоо нөгөө таягч нь одоо хэрвээ энэ фирул гэдэг зүйл байхгүй бол энэ таягч өөрөө нөгөө салбайгаас салбраад ингээд явна. Тэгээд зарим нь ингээд цуураад ингээд цуурдаг мод бол цуураа явчихна. Тэр утгаараа л фирул гэдэг зүйлийг бол ингээд хийж өгсөн байх юм байна. За энэ нь бол одоо ямар хэдүүлээ бүгэж гэж нэрлэлтэй биш үү? За юу гэж нэрлэмээр байна? Тэгээд өшөө бас нэг гоё таарах нэршилгээг нь өгөөрэй. За. За фирул бол юм байт юм аа. За тэмүүд эндээс бас гарч ирдэг юм гэж байна. За юу гэдэг нь other materials include. За өөр бас нэг саяны одоо нэг хэдүүлээ ингээд энд нэг баахан мод хэрэглээд байна да. Харж байна уу энэ одоо shaft хийхэд бол ийм мод, тийм мод хэрэглэдэг, ийм мод хэрэглэдэг, ийм үнэтэй мод хэрэглэдэг. Ингэснээр бол энэ хүний хүч чадлыг ингээд харуулдаг энэ гэдэг даа шүү дээ. Тэгвэл бас өөр материалууд ашиглана гэж байна. За тэрэнд нь ямар материал ашигладаг гэж энэ хэлж байна. Ivory. Оо. Энэ бол одоо нэг зааны яс гэсэн санджаа тий. Зааны яс. За тэгээд өөр зүгээр одоо юуны яс ч байдیں۔ За тэгээд энэ бас нэг эвэр, туур болон ийм шилэн одоо ийм зүйлүүг бол бас ашигладаг байна гэж. За энэ бол материалаар хийхдээ бас арай өөр үнцэнтэй болд юм уу. За мэдээ модноос бол үнэтэй л бас таарах байх л да. Тий. Тухайн үед одоо мод бол илбэг байсан. Харин тэр зааны яс юм уу, шийдэл юм уу, энэ одоо бугын ивэр юм уу, юуны ивэр юм, тэр зүйлүүд нь ховор байсан. Тэр утгаараа бол эдгээр нь илүү үнэтэй байдаг гэж болно. За тэгээ мөн метал болон синтетик материалыгээр ашигладаг гинэ. За тэгээ нийлэгл гэж орчуулна л да. Тэгээ тэрний одоо ямар нийлэг материал гэж ойлгох вэ? Ямар ч юм бол одоо хуванцар материал гэж ойлгосон ч баг болох бах тий. За тэгээ өөр янз бүрийн металлар юм уу, синтетик материалаар бол хийгддэг ээ гэж. За энэ бол бас ерөнхийдөө frequently used is orthophytic aids гэж байгаа. За тэгэхээр энэ orthophytic aids гэдэг нь бол ерөнхийдөө энэ нөгөө нэг тахир дутуу хүмүүс хэрэг арил мух орчод олцохгүй тэндэ. Юу гэж нэрлэдэг юм бэ? Эремдэг, тэрэмдэг, за бас айгүй санам болчихгүй. За хөгжлийн бэрхшээлтэй гэвэл арай гоё очих юм тий. За энэ бол ерөнхийдөө ингээ хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийн одоо хувьд бол одоо нөгөө нэг эц одоо зорилгоор туслах зорилго эц гэхэр одоо нөгөө тусламжлах гэсэн үг шүү дээ. Тэгэхээр хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсүүдэд одоо хэрэглэх ийм одоо хэрэгсэл гэдэг авчууд бас болж байна тий. Ийм үүргээр бол бас ингэж бол хэрэгэлдэг байгаад байгаа маа гэж. Тэр нь болохоор юу гэсэн метал болон синтетик материалыг бол ийм зүйлд бол бас мөн ашигладаг гэж шүү. За тэгэхээр энэ orthophytic aids гэдэг үг хэлж болгоно. За тэгвэл cans handle гэж is traditionally decorative гэж. За тэнгууд л энд гарч иж байна. Энэ одоо нөгөө нэг тагны маань бол энэ бариул хэсэг нь бол ерөөсөө дээр үесээ л илүү decorative буюу илүү гоё юм. Чамин чимэн чимэглэгдэж байсан гэж байгаа юм. Тэр нь яасан гэсэн чинь одоо ширээ нэг tops can be гэдэг. Одоо энэ орой хэсгийг хэлж байна. Энэ хэсгийг tops can be гэдэг.
the tops can be constructed from silver, gold, ivory, hard wood. За энэ юу юм гэсэн чинь юу болж байгаа гэсэн чинь а энэ одоо мөнгөөр алтаа мөн үү за мөн зааны ясаар за нөгөө иврээр за ингээ модоор их мэтлэн олон зүйлээр хийгддэг гэж байна. За тэгээд мөн өөр яасан гэж чи they may also be fitted fitted гэдэг маань одоо таарах гэсэн үг болчихно лээ. Гэхдээ энэ бол одоо энийг хэдүүлээ шигтгэж өгсөн гэж орчлуулд илүү гоё болох байх шүү. Тэрний яасан гэж чи олон тийм үнэт эрдний чөлөөнүүдийг одоо бас ингэж шигтгэж өгсөн байдаг гэж. За энэ бол зүгээр л ерөөсөө ганцхан одоо бариулна шүү. Энэ. Ерөөсөө л бариулна. За тэгээд энэ бариулна юу энэ дөрсөж яах гэхээр энэ бол одоо бас айгүй үнчтэй байна аа. Ачаад бүр юу ч байгаа. Энэ одоо ингээд цул мөнгө бололтой. Энэ тэгээ ахаад энэнгүүр нь одоо энэ одоо ямар одоо даймонд ч юм уу шүү дээ одоо. Ийж мэдхгүй энэ дээр гутаа нэгчээр одоо ямар чулуун ч үгүй нэг юм бас гадалцсан юм байна да. За ингээд ийм үн цэнтэй ийм гой зүйлүүд ингээд тоглоод өрхөөр юу эн чинь болов зүгээр хитэн 10 сая төгрөг хүрэн штэ. Ярс эн чи өөрө ингээд загвар واخгүй. За ийм загварыг гаргаад ийм нарийн ажиллагаатай ийм хийгээд ирэхэд чинь энэ чи хүн аваад хэрэглэн за гэртээ өлгөө тавьсан чи тэр те шүхтэй харагдаж штэ ер нь. За гэх мэтлэн болов ийм одоо үн цэнийг илэрхийлэх зүйл нь бас нэг нь болов энэ одоо ариул хэсэг нь байна нэ гэж хайндл гэж энэ да ариул гэдэг юм уу юу гэж нэрлэх өөр гой нэрчлэгөө нэрлэх юм үсттэй. За тэгвэл many uses of canes буюу ерөнхийдөө энэ одоо юу гэж олон юм хэрэглээ байдаг юм байна гэж кэни. За тэрнээс нь одоо хэдүүлээ ингээд давч тодорхой байна. Харах юм дэ. За тэгвэл юу байдаг байсан гэхээр хэдүүлээ харъя. Нэг worldly canes probably originated as a weapon гэж. За тэгшин чин одоо бүр эхний одоо юу гэдэг одоо weapon of defense гэж байгаа шүү. Тэгэхээр одоо нэг хамгаалтын зэвсгийн үүргээр одоо анх хэрэглэж байсан гэж магадгүй гэж. За тэр нь жишээлбэл одоо яг хамгаалтын зэвсэг гэхээр одоо тухайн үед яадаг байсан. Миний хувьд бол жишээлбэл ингэж ойлгож байна. Би бол одоо ингэ хүүхэд байхдаа ингэ л бас нэг шилбэр барайл явна л та. Тэгэл нэг хань нөхөр малаа ингэ бэлчээгээ явангууд нөгөө манаач бас нэг гэр хороолт байсан байхгүй. Тэгээ годон бодомаас ингээд заримдаа айлын хашаанаас нэг амар том банкар гарчээ дайрдаг байхгүй. Хэрчээрээ дайрчин. Тэр үед нь болохоор би нөгөө нэг шилбүүртэй юм чинь дефенс хийж байгаа байхгүй. Weapon of the defense гэдэг одоо хамгаалтын одоо зэвсэг маягаар бол би тэр шилбүрээ ашиглаж байгаа байхгүй. Тэгээс тэр шилбүр чинь басад ялгаа байхгүй. Нэг төрлийн одоо walking stick болчихсан л та одоо юу гэж нэрлэдэг төшөөр маяг. Нөгөө талаар ингээд үхэр мал хоньо за хонч биш үхэр мөхөрл гаргаж ирсэн юм аа. Тэргээр ингэж одоо хөө шахуурдаж хөөдөг. Тэгээд нөгөө нэг наан цаана нь ингэж бас тийм нохоо мохоо дайрад ирэхэд бол хамгаалтын зэвсгээр бол хэрэгжилж ирсэн юм байна. Бас нэг тийм юу байна. Нэг шүүн бас явж ирсэн юм аа. Тийм морзоро яатсан байл одоо. Тэгээд ашууртайгаа бас явж ирсэн. Тэгшин чи би бас нэг яг ингэж нэг талхан дотор нэг хоёр чонтой таардаг байхгүй. Гөлөнгөлөнг ингээл тэгээд нэг оо гарч хитэнтэй явж байсан юм байна. Тэгээд тэр тухайн үед тэр хоёрыг чинь бир чонч гэж бодоог байхгүй. Энэ хитэн залбир юм уу юугаа хийж чи явж байсан гэсэн чи бодсон чи хаа байгаа хээр тал полин дотор ямар элэнцгийнх нь одоо тийм залбир нохоо явж авах гэж бодоод байгаа. Тэгээд тухайн үед одоо чон гэсэн бол айхал байсан байна. Мөн нохоо гэж бодоод нөгөө дээрээс нь нөгөө дашууртай машууртай явж байсан даач болов уу аахгүй л байсан л да. Тэгээ морзороо хайгаа явж исэн юм шиг байна дөө янз. За тэгээд бол тэр бол одоо нөгөө манай монголчуудын стикийн юм бол нэг хэлбэр нь олж өгч байна. За тэгвэл одоо weapons of defense хамгаалтын одоо зэвсэг маягаар бол хэрэгэлдэг нэг юм байсан байт юм байна. За тэгвэл эсвэл өгч байна. Implements used for journeys гэж байна. Journeys over the rough terrain гэдэг. За ингээд энэ нөгөө нэг юм одоо юу гэдэг алтаргаатай арцгаар сарцгаар уул хатаар гэдэг юм уу тэгжл орчуулсан дээр багта. Одоо уул хатаар ингээд угаалж явах үедээ болов одоо төрөний бидний нөгөө хилдгээр одоо бас юм нөгөө төшөөр маягаар